Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Алсын хараа 25 Монгол улсын орт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 7-р дөрөвт Монгол улсын хөгжлийн үзэл баримтлалын төслийг засгийн газар өргөн мэдүүлснээр улсын хурл батлна гэж заасны дагуу Монгол улсын засгийн газраас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол улсын ирээдүйн макро эдийн засгийн бодлого нь урт хугацаанд тогтвортой мөчлөг сөрсөн өрийн дарамт болон зардлын өсөлтийн наривчлан тооцсон аргачлалаар дунд хугацаанд эдийн засгийн өсөлтийг тогтворжуулж урт хугацаанд тогтвортой хөгжлийг хангасан өөрөө өөрийгөө тэтгэсэн гадаа зах зээлийн сөрөг өөрчлөлтөөс дахлагдсан байж эдийн засгийн өсөлт хүний хөгжил дундаж орлоготой иргэдэд тэтгэх цогц бодлого чиглэлсэн ногоо хөгжил үндэсний нэгдмэл үндэсүүлийг эрхэмлэлсэн засаглалын тогтвортой байдлыг хангасан бүсүүдийг төрөлжүүлэн хөгжүүлэхээр Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төсөлд тусгсан байна. Түүнчлэн улсын их хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр үндсэн хуулийн 6-р зүйлийн 2-р хэсэгт Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бусад газар, түүнчлэн газрын хэвлий, түүний баялаг, ой усны нөөц, ан амьтан, төрийн нийтийн өмч мөн, байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн төрийн бодлого тулгуурлаж одоо ба ирээдүйн иргэн бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш шударга хүртээгэ чиглэн стратегийн ач холбогдлын ашигт малтмлын ордыг ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдэл байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдох эрхцэн үндсийг хуулиар тогтооно. 25-р зүйлийн 1-р хэсгийн 7-р заалтад хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж заасан бөгөөд гадаа дотоод нөхцөл байдал түүнчлэн үндсэн хуулийн үзэл баримтлал шин зохицуулалтын хүрээнд өнгөрсөн 30 жилиг бүхэлдэн дүгнэж ирэх 30 жилиг урт хугацаар төсөөлөх хөгжлийн бодлогын баримт бичих боловсруулах хуульцсан үндэслэл практик шаардлага бий болсон гэж тус тус үзэн Алсын хараа 25 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалын төслийг боловсруулжээ. Тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсгийг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 4-р сарын 8-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцсэн бөгөөд улсын хурлын гишүүн Жэ Мөнхбат хөгжлийн бодлого төлөвлөлтийн түүхэн үйлчлэл эдийн засгийн өсөлтийн талаар улсын хурлын гишүүн Батцандан эдийн засгийн тооцоололттой холбоотой асуудлаар улсын хурлын гишүүн Бямбц Согт улсын хурлын 2016 оны 19-р тогтоолоор батлагдсан Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 бодлогын баримт бичгийн хэрэгжилтийн үнэлгээ уг баримт бичгтээ дээрх тогтоол хэрхэн уялдаж байгаа талаар асуулт асууж хариулт авсан болно. Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэхийг байнгын хоронд оролцсон гишүүд дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлаар төрийн байгуулалтын байнгын хороос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг таахнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.